ээ жаамны хоошоо араа суу. Олтно. Хинэ ихтэйга. Олтны гүйлийг багш нар удирдан төлөөд өрчөж орж ирсэн. Эдгээрхэн зай бүтэгийг хайрлан зүйл яваа. Миний өрөө төр хийх юм аа. Ангийн төр. Цингүүд төрөг. Окей, ангийн чи дарах юм билээ. Ангийн дарга нахсан шүү дээ. Цингүүд чи. Окей, окей. Хайр. Амид дараа юу?